Дуугатуул видеокастын 4 дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэг өнөөдрийн дугаарт алдарт Танангард багийн ууга болдоо хоёр хүрэлцэн ирлээ. Тэгээд миний урилгыг авч хүрэлцэн ирсэн та хоёртай баярлалаа. Юу яцхан залуучууд. За тайван сайхан бидний урьж оролцуулсан төрөөдөөс баярлалаа. Ямар ч юм бэлтгэлд нь хамрагдаад авсан. Тэгэл одоо чаашаа бол одоо ямар ч юм юу болох юм бэ? Одоо тиймийн дор нэгэн тэгнэ гэсэн юм байна. Ямар ч юм бэлтгэлд нь хамрагдаад ямар ч юм яваал нэг энэ сургуулийн шиг багт нь очижсэн гэсэн бодолтой байсан. Тэгэл орсон. Ингээд бас бидний үүтэй хүүхд насны тийм нэг гоё айдл те гоё анхарч үссэн ахтаа ингээд тоглоод их сонио. Буруу талаас гаргаж энэ чи дарахных муу юм уу гэл. Цаа чи нөгөө нэг дарахын бас илгэмсэгт байсан. Тавиал те зааугаа санчир мачир мэт. Тэгвэл болдог би ингээд сандаа ингээд бүр нисч урж тавиал. Шум одоо юу шиг нөгөө сошиал мошиал байгаагүй шүү дээ. Зүгээр ингээд ам яриа ингээд гардаг гэсэн юм байна.